Байнгын түгшүүртэй дайны байдалтай байдаг энэ улсыг ариун газар гэж нэрлэдэг бол аль улсыг ярьж байна вэ? 1206 онд Тэмүүжин хаан ширээнд суугаад хэдэн хүнд мянгатын ноён цол олгосон бэ? Цаасан буу барих гэдэг нь ямар утгатай хэлц үг вэ? Монголчууд баяр цэнгэл, баатарлаг зойрог сүр жавхаа гэлтгсэн дулаан хурц өнгөө шунх гэж нэрлэдэг. Тэгвэл энэ өнгө ямар өнгө вэ? Жилдээ 90 сая жуулчид очдог Европын улс аль нь вэ? Дэлхийн монголчуудын MJL радио 88.3.